Монгол Улсын засгийн газраас Монгол Улсын урт дунд хугацааны хөгжлийн бодлого алсын хараа 2050, шин сэргэлтийн бодлого бүсчилсэн хөгжлийн үзэл баримталд нийцүүлж, хөгжлийн тулгымцсан асуудлыг цаг аталгүй хурдтай шийдвэрлэхийн тулд 2024-өөс 2028 оны үйл ажиллагааны хөтөлбөртөө бүсчилсэн хөгжлийн бодлогыг тэргүүлэх зорилт болон хэрэгжүүлэхээр тусгасан. Энэ хүрээнд бүсийн зөвлөлийн анх дугаар хуралдааныг бүс бүрт зохион байгуулж, бүсүүдийн хөгжлийн ерхий төлөвлөгөө боловсруулах, бүс тус бүрд шаардлагатай мега төслийг танилцуулж хэлэлцүүлэх шийдвэр гаргасан. Энэ дагуу Ханган бүсийн зөвлөлийн анх дугаар хуралдаан Арангаа аймагт амжилттай болж өндөрлсөн. Тэгвэл энэ удаа Хойд бүсийн зөвлөлийн анх дугаар хуралдааныг 2020 оны 4-р сарын 28-нд Булган аймагт зохион байгуулах гэж байна. Хойд бүсийн зөвлөлийг энэ жил Булган аймгийн засаг дарга даргална. Бүсийн зөвлөлийн анх дугаар хуралдааны үеэр батламжлах юм а. Хойд бүсийн зөвлөлийн анх дугаар хуралдаанаар бүсийн зөвлөлүүдийн хэвийн үйл ажиллагааг хангах, бүсийн хөгжлийн бодлоготой салбарын төлөвлөгөөг нийцүүлэх, бүсүүдийн хөгжлийн ерхий төлөвлөгөө зорилттой хөтөлбөртэй болгох, бүсийн хөгжлийг дэмжих, бизнес эрхлэх таатай орчныг бүрдүүлэх талаар хэлэлцэж санал дүгнэлт гаргана. Бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалын хүрээнд хойд бүсийг байгалийн аялал жуулчлалын төрөлцсөн бүс бөгөөд аж үйлдвэрийн дэд бүс болгон хөгжүүлэхээр төлөвлөжээ.